Агийн төлхүр тоглогч. За доошо онсныг нь мэдтсэн. Тэндээс үсээ дараад ирсэн. Хоёр дахь амжилттай сүүлийн хоёр тоглогч хоёрын хэсэг дөрөв байсан гэж нэг хэсэг дөрөв болсон. Найн эндээс бүгэн цогцолгоо гараад ирсэн. Топу. Топугийн хоёр амжилттай нэг хэсэг гурав үлдсэн. Өөрийнх нь цус 64. Нэг хэсэг гурав. Нэг хэсэг хоёр. За уй. Дуй. Нэг хэсэг нэг. 14-тэй скор ивд. Смоктой. Уу! Юуччээ. Нэг хэсэг тавтаа чи багтаачсаар ийгүү. Катаа шоу хэргийг багтаачж байв. Бабуч юу ийг нь вэ? Юуч чөө яаж таахуутай юм ажилтай тоглож үзчихсэн. Бабу хий чи тэмэргүү. Юуд ич байгаа ямар амар тоглож вэ? Юуч чөө. Эндр таахуутай юм барч. Ямар амар юм бэ? Ийхүү хий НКТ багийнхний Катавайс бас Showdown хийцэд орох эрхийг өөрсдийн болгож байна. Добо, X-Courage, KNDZ, Zayn, Impression гэсэн таван бүрэлдэхүүнтэй энэ гайхалтай баг бидний хувьд маш гайхалтай тоглолтыг үзүүлж хоёр нөт ярилцаатайгаар Team IHC Esports багийн бүрэлдэхүүн авсаар ийхүү эрхийг өөрсдийн болгож байна. За хэдүүд хамт хоёр баг таадах ташаад их сайхан орьсоод үг. Юу ч төлөө даа тэмцээ бидээ өшөө орьсооч юу вэ? Дахиад үнхээр гарах. За тэгээд хэдүүд хамтдаа микрофоныг тулгаараа шилжүүлчихье. Романтик бастын өнөөдрийн аваргаар Team NKT!